Миний аав шинэ жил дараад маш их цалин авдаг болсон. Олон жил болсон жижиг байнасаа бид нөөж олон өрөө тохлог байранд орсон. Аав тэгээд томоо машин худалдаж аваад аялалд бидний авч явж зугаалдаг болсон. Манай амьдрал илбэг хангалуун болж маш их жаргалтай амьдарч байтал аав гэртээ ирэхэ болсон. Машин ч үгүй болсон. Амар гой тохлог байрнаач бид нүүсэн. Харин одоо би гой машин том байр үсэхгүй байна. Би төрсөн өдрөө аавгаал гэртээ ирүүл байм байна. Миний аав надад эргүүлэн уучраачгүй. Би болохоор саяны бичлэгнээс бол амархолцсон мөнг амархан л байдаг. Тэгээд ер нь бол хизээж битгий ярилгал аваарэ. Бас битгий хизээж өгөөрэй. Тэгээд ямар ч мөөдөл хиндээ амттай гоё байдаг гэсэн. Тэгээд эцээд үнэн илэрдэг гэдэг шиг юм мөөдөл хүрдэг гэдгийг ярилгаж байна. Амьдрал хэл агуул гэдэг зүйл хизээж та нарыг сайн юм гөрөхгүй. Нэг бол сарангийн алба. Өөр бас бол юм. Нэгэн альтанаас одоод маш олон зүйлээр хийх болох юм аа гэдэг юм хэлдэр өгөөснө. А тэгэхээр энэ хүү штарфиг үзээд хэд хэдэн зүйл сэтгэл та хүрж ин та тэр буруу замаар олсон зүйл бол бусдаа мэдээж зовлон хийж ирдгийн жишээ байла. А мэдлэг өгөө бол амжилт өгөө гэдэг айлхаан. А чин өмнө өгөө зөв мэдээ сайхан амьдрал өгөхий. А болчингүй үед буруу зам руу чиглүүлж бодлохгүй ахын бүтэн амьдрал сүрүүлдэг гэдэг жишээ байгаа юм байна.